Тухайн залуу нь онцгой байдлын албаны ажилтан албан авч дамжлаас хамгаалах үйл ажиллагаанд оролцож, төрийн болон төрийн бус байгууллага, орон нутгийн уруу барилт байгууллага, иргэд, мандны хэрэг зүйн дамшийн нислэг гурван чиглэлээр олон улсын болон үндэсний хэмжээнд батлагдсан байсан бодлогын баримтчийг танилцуулах, тэдгээрийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийн төслүүдийг одоо хэлэлцүүлэх ийм бодлогын одоо семинар байна. Тэгээд өнөөдрийн бидний семинарт хүрэлцэн ирсэн зочид та бүхэнд хандаж энэ семинарыг нээж өгөхөд хэмээн Улсын их хурлын засгийн газрын гишүүн, Монгол Улсын шалгар сайд Оюунбаатар таныг урьж байна. Нэгдсэн Улсын байгууллагын засгийн хөтөлбөрийн нотлогч та бүхний уулзалт Аж улсын эрсдэлийн буудлага олон чухал үйлдэл дэлхий дахин батлагдсан цаг үед зохион байгуулалтын энэ семинар энэ онцлог бөгөөд ажил нь болж байна гэж ойлгож байна. Гамшигын эрсдэлийг бууруулах үйл ажиллагааг хөгжлийн бодлогын тусгах нь сургалт семинар цаг үе болсон арга хэмжээ болсон байна гэж. Үүний гадна зохион байгуулагч онцгой байдлын ерөнхий газар, Нэгдсэн Улсын байгууллагын дэлхийн хөтөлбөр, орон нутгийн түвшинд гамшигын эрсдэлийг бууруулах менежмент зохицуулалтын чухал ажил болох нь маань 13 301 төслийн тодорхойлол одоо гаргатай хэлээ. Нэгдсэн Үндэсний байгууллагын гамшигын аюулыг бууруулах газраас 2017 оны 3 сард Япон улсын Сендай хотод зохион байгуулсан дэлхийн 3 дахь хурлаар ирэх 15 жилд гамшигын эрсдэлийг бууруулах баримтлан ажиллах Сендайн үйл ажиллагааны хүрээ барьж эхлэхийг баталсан билээ. Мөн 2014 оны 9 сард дэлхийн улс орнуудын ирэх 15 жилийн хөгжлийн зорилтуудыг тодорхойлох түүхэн ач холбогдолтой баримт бичиг Хоцортой хөгжил 2030 хөтөлбөрийг Нью-Йорк хотноо Нэгдсэн Үндэсний Ерөнхий Ассамблеийн 70 дугаар чуулганаар энэ сарын 12-ны өдөр Парис хотноо зохион байгуулагдсан Нэгдсэн Үндэсний байгууллагын уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг конвенцийн 21 дугаар хурал дэлхийн дулаалын эсрэг Парисын гэрээг тус. Эдгээр арга хэмжээний хүрээнд гамшигын эрсдэлийг бууруулах, уур амьсгалын өөрчлөлтийн эсрэг хариу арга хэмжээ авах ба хоцортой хөгжил хоорондын уялдаа холбоог сайжруулах өндөр түвшний бодлогын хэлэлцүүлгийг Монгол Улсын засгийн газар, Монгол Улсын Нэгдсэн Үндэсний байгууллагын удирдлагын баг, НҮК-ийн гамшигын эрсдэлийг бууруулах Ази Сонгон далайн төслийн байгууллагын хамтран 2015 оны 7 дугаар сард Улаанбаатар хотноо амжилттай зохион байгуулсан билээ. Онцгой байдлын асуудал эрхэлсэн байгууллага нь гамшигаас хүртэн сэргийлэх, хамгаалах, гамшигын эрсдэлийг бууруулах, мэргэжлийн боловсон хүчин бэлтгэх, гамшигтай нэмэлт хүч хэрэгслийг хэрэгжүүлж чадавхжуулах, гамшигын үед ажиллах бэлэн байдлыг хангах зэрэг арга хэмжээнүүдийг ажилтай хэрэгжүүлэн ажиллаж байгаа гэж дүгнэж байна. Тухайлбал гамшигаас хамгаалах үйл ажиллагааны тулгуур хууль болох гамшигаас хамгаалах тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслийг боловсруулж үзэл баримтыг засгийн газар дэмжлээ. Мөн галын аюулгүй байдлын тухай хуулийг шинэчлэн найруулж улсын хурлаар батлуулсан. Гамшигын эрсдэлийг олон нийтийн оролцоосоор бууруулах үндэсний хөтөлбөр Монгол улсын гамшигаас хамгаалах төлөвлөгөөг засгийн газараар батлуулан байна. Гамшигаас хамгаалах эрсдэлийг бууруулах үйл ажиллагаанд оролцогч төрийн болон төрийн бус байгууллагууд, орон нутгийн удирдах байгууллагууд, иргэдийн нэг дундаа бүс нутгийн болон олон улсын байгууллагын хамтын ажиллагаа тэргүүлэх ач холбогдолтой гэж үзэж байна. За, Монгол улсын ард иргэдийг гамшиг ослоос ослын аюулаас хамгаалах, тэдэнд туслах хүмүүсэд сэтгэл оюунаа зориулан ажиллаж байдаг эрдэмтэн судлаач, чиглэл чиглэлийн байгууллагын ажилтан та бүхэн семинарын үйл ажиллагаанд идэвхтэй оролцож өөрсдийн үнэтэй санал бодлоо хэлж дээрх арга хэмжээг ажлын болгон ажиллана гэж хэлж байна. Та бүхэн Сендай үйл ажиллагааны хүрээ баримт бичгийн хэрэгжилтийг хангах, бүс нутгийн болон үндэсний хэмжээнд гамшигын эрсдэлийг бууруулах үйл хэрэгтэн Монгол Улсын засгийн газрын нэрээс болон хувиасаа чин сэтгэлээсээ амжилт хүсэж байна. Ингээд та семинарын үйл ажиллагаанд амжилт хүсье, анхаарал тавьсанд баярлалаа.. Монгол Улсын шатар сайд Оюунбаатар танд баярлалаа. Тэгэхээр бас бидний семинарын бас нээлтийн бидний хүрээнд Нэгдсэн үндэстний байгууллагын төслийн хөтөлбөрийн ордох суурин төлөөлөгч ноён Томас Thank you very much, Chair. And Your Excellency, Deputy Prime Minister, Mr. Oyunbaatar, distinguished guests, ladies and gentlemen. First of all, Happy New Year. This is my first big meeting of the year, so I'm very happy that it's on such an important topic as disaster risk reduction. And thank you very much to all of you, of course, for participating in today's workshop, which will provide us an opportunity to take further integrating disaster risk reduction into national and sectoral development policies. This is in line with the recently adopted international and national disaster frameworks and programs, as mentioned by the Deputy Prime Minister already. And the workshop in this regard is organized within less than a year after the adoption of the Sendai Framework, which we're all familiar with. And the Sendai Framework on disaster risk reduction has one clear expected outcome: the substantial reduction of disaster risks and losses. It has been increasingly realized, also as mentioned by the Deputy Prime Minister, that climate change, global climate change, including issues as well as urbanization and other models of development, drives disaster risks. We can see this clearly in Mongolia. We can see the changing climate impacting on a higher frequency of potential risks, disasters such as floods, forests, steppe fires. Knowing the risks and knowing the vulnerabilities is the first step. The next step is to come up with clear and concrete strategies and approaches to reduce the risks. This is true whether it is to set and enforce norms and standards for construction of buildings to minimize risks during earthquakes. It's true whether it's to prepare for a dzud. It is true whether it is to help work and help communities adapt to climate change. It is true whether it is focusing on helping local communities and local governments build resilience at local level. That it is strategies for vulnerable groups, children, elderly, disabled, who are more affected by disasters than others. And it's also true whether it is focusing on ensuring that sufficient funding is available and allocated in government budgets to respond to all of this. There is much that can be done, and there's much more that can be done, and that's true anywhere in the world. Disaster risk reduction needs a whole of government and a whole of society approach. It needs to be integrated into all sectors, into all elements of planning, budgeting, monitoring, and at all levels, national, regional, and local. And it's also clear that disaster risk reduction is not the job of one agency, one ministry. It is neither the job of government alone, it's the job of everyone. As such, it is a collective responsibility where everyone understands the risks, everyone works to reduce and mitigate against the risks, and if disaster occurs, everyone works to respond to the disaster. DPM also highlighted this in his opening remarks. Ladies and gentlemen, UNDP has worked together with the government in Mongolia for many years to help in addressing disaster risk reduction in Mongolia, starting with helping establishing NEMA itself. UNDP works to help identify and reduce risks, to build capacities at national and local level for preparedness and response, to raise awareness, to assist communities to overcome vulnerabilities. So let me end my opening remarks by thanking the Deputy Prime Minister and the National Emergency Management Agency for a long-lasting and strong partnership and for co-hosting this very important event. I would like to thank all of you for coming today to show interest in this very important discussion, and I wish you very much success in today's workshop. Thank you very much. Баярлалаа. Монгол Улсын Монгол Улсын. Бидний сургаал онцгой байдлын газар, тамшиг судлалын хүрээлэн ЮНЕСКО онцгой байдлын газар, олон улс орон нутгийн онцгой байдлын газар, за төрийн байгууллагууд, төрийн бус байгууллагууд, олон улсын байгууллагууд, орон нутгийн төлөөлөл, төслийн мэргэжил эрдэмтэн докторуудын төлөө бас энэ хүрэлцэн ирсэн харьцуулаад байна. Өнөөдөр энэ тамшгийн эрсдэлийг бууруулах үндэсний семинараар бид нар тамшгийн эрсдэлийг бууруулах Синдан баримт бичиг, за тамшгийн эрсдэлийг олон нийтийн оролцоотой бууруулах үндэсний хөтөлбөр, Монгол улсын тамшигаас хамгаалах төлөвлөгөө танилцуулж та бүхэн өнөөдрийн хэлэлцүүлгийг танилцуулъя. За, хөтөлбөрийн үйл ажиллагаа амжилт хүсье. За, өнөөдрийн семинарын анхны танилцуулга номхон бодсон та бүхний одоо слайдын харж тамшгийн эрсдэлийг бууруулах чиглэлээр 2017-оос 2030 онд хэрэгжүүлэх Синдан үйл ажиллагааны хүрээ баримт бичгийг та бүхэнд танилцуулъя. За, анх Япон улсын Токио хотод 1994 онд аюул багатай дэлхийн төлөө үйл ажиллагааны төлөвлөгөө бичиг баримт анх удаа олон улсаар дэлхийн одоо олон улсууд хамтран Япон улсад бол хэлэлцэн шийдвэрлэсэн. Энэ бас мэдэж байгаа. За, Япон улсын Токио хотноо 2005 онд 2005-аас 2015 онд авч хэрэгжүүлэх террорын үйл ажиллагаа хүрээ улс үндэстэн орон нутгийн аймшигтай тэмцэх чадварыг бий болгох нь баримт бичгийг хэлэлцүүлэн баталж ирсэн нь бас санаж байгаа. Тэгэхээр энэхүү баримт бичгийн хүрээнд онцгой байдлын асуудал эрхэлсэн байгууллага 2004 онд байгуулагдаад анхны сайд одоо Хүрэлсүх сайд за Бадрал генерал холбогдох улс төлөөллүүдийн энэ хуралд оролцож ирсэн юм аа. Тэгэхээр энэхүү хурлын үр дүнгээр Монгол улсын гамшигаас хамгаалах менежментийг сайжруулах талаар бол томоохон арга хэмжээнүүдийг бид нар 2015 онд авч хэрэгжүүлж байсан. Та бүхэн өнөөдөр мэдж байгаа өнөөдөр онцгой байдлын асуудал эрхэлсэн байгууллага энэ гамшигын эрсдэлийг бууруулах гамшигаас хамгаалах энэ салбарын бас хөгжил бас нэлээд өндөр түвшинд хүрсэн гэдэг бас та бүхэн мэдж байгаа. За, өнгөрсөн 15 оны 3 дугаар сард гамшигын эрсдэлийг бууруулах дэлхийн 3 дугаар балдар Япон улсын Сендай хотноо зохион байгуулагдсан. Анх удаа энэ одоо Монгол улсын засгийн засгийн Монгол улсаас 19 хүний төлөвлөлтөд маш том одоо оролцсон. Тэгэхээр энэхүү хурлын одоо гарсан баримт бичгийг та бүхэнд одоо танилцуулъя. Тэгэхээр энэхүү баримт бичиг маань бол үндсэндээ нэг зорилго, за долоон зорилго, 13 баримт зарчим, за дөрвөн тэргүүлэх чиглэлийг дөрвөн түвшинд хэрэгжүүлэх ийм томоохон бодлогын бичгээр байна. Тэгэхээр өнгөрсөн одоо батлаж хэрэгжижсэн бодлогын баримт бичгүүд үндсэндээ гамшигын менежментийг бий болгох, гамшигын эрсдэл ойлголтыг одоо олон нийтэд хүргэх, дэлхийн нийтээр гамшигын эрсдэлийг бууруулах үйл ажиллагааг хэрэгжүүлэх, за гамшигын эрсдэлийг бууруулах үндэсний платформыг байгуулах чиглэлээр бол үндсэн одоо санаачлалыг үйлдүүлсэн бол энэ удаагийн хурлаар батлагдсан бодлогын баримт бичиг бол орон нутгийн үндэсний дэлхийн болон дэлхийн түвшинд одоо хэрэгжүүлэх гамшигын эрсдэлийг бууруулах үйл ажиллагааг хэрэгжүүлэх томоохон баримт бичиг болсон. За, мөн энэхүү баримт бичгийн нэг онцлог нь бол оролцогч татуудын бүх татуудын оролцоог бол ингээд маш тодорхой зааж гамшигын эрсдэлийг бууруулах засаглалын бас талаар бол одоо улс орнууд хэрэгжүүлэх засаглалыг бий болгох талаар бол тодорхой чиглэлийн маш онцлог баримт бичиг болсон. Тэгэхээр энэхүү баримт бичгийн онцлог нь өмнө бид нар гамшигын эрсдэлийг бууруулна, эрсдэлийн ойлголтыг бий болгоно, мэдлэг олгоно гэсэн чиглэлээр түлхүү дэлхийн одоо хийсэн бол энэ удаа бол бид нар гамшигын тохиолдлыг бид нар эрс бууруулах, хүч хэмжээнд хүргэх энэ чиглэлээр бол одоо үндсэн санаачлалыг бий болгон гамшигын эрсдэлийг бууруулахад бол энэ чиглэлийг энэ одоо бодлогын баримт бичгийг хандуулсан байгаа. За, гамшигын удирдлагаас гамшигын эрсдэлийн удирдлага руу шилжсэнээр бол баримт бичгийн онцлог байна.. Тэгэхээр өмнөх баримтчууд бид нар гамшгийн эрсдэлийг бууруулах, гамшгийн хослолыг бууруулахаар юу хийх вэ гэж ярьдаг байсан бол энэхүү баримт бичгээр бид нар хэрхэн гамшигын эрсдэлийг бууруулах байдлаар хэрхэн хийж хүрэх вэ гэдгээр санаачлах хөгжүүлж тодорхой арга заалгуур байгуулсан онцлог ийм баримт бичиг болсон. За, гамшигын эрсдэлийг бууруулах үйл ажиллагаанд хүн төртэй төрсөн сэргийлэх арга хэмжээнд хандалтыг илүүцүүлэх болсон. Энэ санааны гол нь бол хүн рүүгээ чиглэсэн бүх талын оролцоог чиглэсэн хариуцлагыг өндөрлөсөн ийм баримт бичиг болсон. За, улс үндэстний гамшигын эрсдэлийг бууруулах үндсэн мөрөөдөл хариуцлагыг бол маш тодорхой энэ баримт бичгийн онцлог байна. За, мөн энэхүү баримт бичгийн бас дараагийн онцлог нь ямар юм одоо онцлог байна вэ гэвэл гамшигын эрсдэлийг бууруулахад олон талуудын үүрэг хариуцлагыг одоо чиг оролцуулах, за хариуцлагыг бас чиг хуваалцах гэсэн ийм санааг төвшүүлсэн байгаа. Өөрөөр хэлбэл төрийн болон хувийн хэвшил, иргэн, төрийн байгууллага, холбогдох одоо бүх оролцогч талууд бол бүгд одоо чиг оролцох ёстой, хариуцлага онцлог хуваалцах ёстой гэсэн ийм санааг төвшүүлсэн байгаа. За, энэхүү баримт бичгийн одоо бүтээгдэж байгаа үр дүн юу вэ? Гамшигын эрсдэл, түүний улмаас хүний амь нас, эрүүл мэнд, амьжиргаа, ард иргэд, бизнес, олон нийт, улс орны эдийн засаг, нийгэм, бие болон соёлын үнэт зүйл, хүрээлэн орчин төчөр хохирлын хэмжээг бодитой бууруулна гэдгийг одоо үндсэн одоо үр дүн, ийм үр дүнд бид гэсэн одоо зорилтыг тавьсан. За, үүнийхээ хүрээнд бол гамшигын хохирол, гамшигын эрсдэлийг бууруулах асуудлыг осол хэмжүүлнэ гэсэн ийм санаа бичүүлсэн байгаа. За, мөн хүний амь нас, эдийн засаг, нийгэм хоёр орчин хүний эрүүл мэнд, амьжиргаа, бие болон соёлын үнэт зүйлийг бас мөн бид нар хамгаалах ёстой, эрсдэлийг бууруулах ёстой гэсэн ийм санааг төсөлсөн байгаа. Энэхүү баримт бичгийн үндсэн зорилго нь аюул өртөх байдал, эмзэг байдлыг бууруулах, зөрчсөн сэргийлэх, гамшигын хор хүртэцлийн байдал, сэргээн бус болон дэлгэн байдлыг сайжруулах, гамшигтай тэмцэх чадварыг ихэвчлүүлэх, эдийн засгийн, төлөвлөлтийн, хууль эрх зүйн, нийгмийн, эрүүл мэндийн, соёлын, боловсролын, байгаль орчны, технологийн, улс төрийн болон засаглалын нийгмийн харилцан туялгатай арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэх замаар учирч буй гамшигын эрсдэлийг бууруулах, шинэ эрсдэл үүсгэхээс өртсөн сэргийлэх гэсэн ийм санааг оруулсан. Тэгэхээр бид нар эрсдэлийг бууруулах үйл ажиллагаанд шинэ эрсдэлийг одоо үүсгэхээс бас өртсөн сэргийлэх ажлыг давхар хийж явах ийм одоо зорилгоо санааг ингээд гаргасан байна. За, гамшигтай тэмцэх чадварыг хөгжүүлэх, учирч байгаа гамшигын эрсдэлийг бууруулах, шинэ эрсдэл үүсгэхээс эрсдэлийг анхаарсан баримт бичсэн гэдгийг давхар. За, мөн аюул өртөх байдал, эмзэг байдлыг бууруулах, дэлгэн байдлыг сайжруулах, аюулаас өртсөн сэргийлэх, аюулыг бууруулах арга хэмжээнүүд энэ энэ баримт бичгээр тодорхойлогдсоноор бас зорилгын болно гэсэн одоо онцлог байна. За, энэхүү зорилгыг бид нар хэрэгжүүлэхийн тулд ямар зорилгоор ажиллах вэ гэж. Тэгэхээр 2005-аас 2015 онд харьцуулахад энэхүү баримт бичиг нь ямар зорилтыг бий болгох вэ гэж. Гамшигын улмаас амь насаа алдагчдын 100 мянган хүн тутамд ногдох дунджийг бодитой бууруулах. Хүний амь насыг эрсдэх энэ асуудлыг эрс бууруулна гэсэн ийм одоо зорилтыг түшүүлсэн байгаа. Гамшигын улмаас учрах эдийн засгийн шууд төрлийн хэмжээд дэлхийн дотоодын нийт бүтээгдэхүүний холбоотойгоор бууруулна. Өөрөөр хэлбэл хохирлыг бид нар бас бууруулах арга хэмжээг ингээд авч хэрэгжүүлнэ гэсэн ийм зорилготой. За, дэд бүсэс сууг хүмүүжил түүний дотор боловсрол, эрүүл мэндийн байгууллаганд урьдчилах хохирлыг бодитой бууруулахыг зорилгыг тавьсан байгаа. Та бүхэн бас санаж байгаа 2015 оны баримт бичгээр батлагдсанаас хойш боловсролын болон эрүүл мэндийн салбарын эрсдэлийг бууруулах, сургууль цэцэрлэгийн аюулгүй орчин бий болгох эрсдэлийг бууруулахаар томоохон арга хэмжээнүүд дэлхийн нийтэд авагдаж байгаа гэдгийг та бүхэн санаж байгаа. За, гамшигт мэргэжлийн 100 мянган хүн тутамд ногдох дунджийг эрс бууруулна гэсэн зорилтыг бичүүлсэн байна. Шаардлагатай тогтвортой эмчилгээ үзүүлэх олон улсын хамтын ажиллагааг бодитойгоор сайжруулах ийм зорилтыг тавьсан байгаа. Энэ зорилт бол дэлхийн, бүс нутгийн, үндэстний энэ түвшинд бол бид нар бүгд хамтран ажиллаж энэ эрсдэлийг бууруулах үйл ажиллагааг хамтран ажиллана гэсэн ийм зорилго санаа байгаа. За, үндэсний болон орон нутгийн түвшинд гамшигын эрсдэлийг бууруулах стратегитэй улс орны тоог бодитойгоор гэсэн ийм зорилго байгаа. Манай Монгол улс бол энэ тоонуудыг оролцоо гэж найдаж байгаа. Монгол улс бол гамшигын эрсдэлийг бууруулах чиглэлээр томоохон арга хэмжээнүүд өнгөрсөн хугацаанд хэрэгжүүлсэн. За, аюулын төрөл бүрийг эрт задлан мэдээлэх. Систем амьтдын эрсдэлийн мэдээлэл, үнэлгээг ард иргэдэд хүргэх, ашиглах боломжийг бодитойгоор нэмэгдүүлэх гэсэн энэ зүйл байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол Бусад байдлын асуудал үйлдсэн байгууллага, холбогдох байгууллага, төрийн бус байгууллага, олон улсын байгууллагууд та бүхэн гамшигын эрсдэлийн үнэлгээний чиглэлээр томоохон бас өсөх хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн. За мөн ард иргэд рүү чиглэсэн гамшигын эрсдэлийг бууруулах үнэлгээ арга ухаан сурах ажлуудыг бас нэлээн өндөр түвшинд бас авч хэрэгжүүлсэн гэж За үйл ажиллагааны үндсэн дөрвөн чиглэл байгаа. Та бүхэн санаж байгаа нэгдүгээр гамшигын эрсдэлийн ойлголт, гамшигын эрсдэлийн менежментийн ард иргэд олон нийт одоо ойлголтыг. За гамшигын эрсдэлийг удирдах захирлын хүчин. Улс орн төрийн бодлого, тогтолцоо үйлдлийн бодлого гамшигын эрсдэлийг бууруулахын үйл ажиллагааг тусгах. За төрийн шийдвэр гаргах гамшигын эрсдэлийг энэ удирдлагын захирлын одоо энэ санаа оршиж байгаа. За гамшигтай тэмцэх чадварын бичвэрийг чиглэсэн эрсдэлийг бууруулах үйл ажиллагаанд хөрөнгө оруулалт. Өнөөдөр Монгол улс гамшигын эрсдэлийг бууруулах чиглэлээр төсөв хөрөнгө оруулсан, хөрөнгө оруулалтыг улсын засгийн газар холбогдох байгууллага Монгол улсын энэ чиглэлээр хөрөнгө оруулалтыг тодорхой хэмжээнд өсөн ажил анхаарал татж байгаа. За дөрвөн гамшигын хор уршийг арилгах үйл ажиллагааг үр дүнтэй хэрэгжүүлэхийн тулд нөхцөл байдлыг хангах гамшигын дараах сэргээн босгох нүхэн сэргээх үе шатыг сайжруулан барьж байгуулах үйл ажиллагааг бас төгөл чиглэсэн. Ялангуяа гамшигын эрсдэлийн бууруулах систем байгуулалтын ажил үйл ажиллагаандаа бид нар шинэ эрсдэлээс үүсгэсэн өртсөн сэргийлэх барьж байгуулах гэх бүтцийн асуудал дээр гамшигын эрсдэлийг бууруулах хэмжээнд бас анхаарал хандуулж бас ажиллах ийм одоо чиглэл байна. За энэхүү түрүүнд би дурдсан оролцогч талуудын нийтийн онцгойхон Өөрөөр хэлбэл гамшигын эрсдэлийг бууруулах үндсэн мөрийг улс орны тийм за үүнтэй засгийн газар оролцогч талууд төрийн болон төрийн бус байгууллага, иргэд, хувийн хэвшил, аж ахуйн нэгж байгууллага бүх бол одоо үүрэг хариуцлагаа шийдвэр хумсралах одоо ийм одоо үндсэн бас одоо санаа бодолтыг оруулснаар энэ баримтат бас томоохон нэг онцлог юм байна. За төрийн бус орон оролцогч талууд тэр энэ дээр бас иргэний нийгэм сайн дурын байгууллага, за олон нийт түшиглэсэн байгууллагууд, шинжлэх ухааны байгууллагууд, за судалгааны байгууллагууд, бизнес мэргэжлийн холбоо, санхүүгийн болон бүх төрлийн энэ оролцогч талуудыг тусгаж үүрэг хариуцлагын одоо энэ баримтат дээр нэлээд ийм баримтат байна. За тэгэхээр би түрүүнд дурдсан үндсэн дөрвөн чиглэлтэй, за долоон зорилттой, нэг зорилготой хүрэх бүлдүүн бол амь нас, энэ амь нас, амьжиргааны эх үүсвэр, эрүүл мэндийн болон эдийн засаг, нийгэм, соёл, хүрээлэн буурах орчны үнэт зүйлд учрах гамшигын эрсдэлийн нөхцөлийг бодитой бууруулах одоо эцсийн үр дүн бол ийм үр дүн байгаа гэдгийг давхар тайлбарлая. Тэгээд та бүхэнд анхаарал хандуулсанд баярлалаа. Санаа хүсье. За дараагийн нэгтгэл маань гамшигын эрсдэлийг бууруулах санитар үйл ажиллагааны хүрээ баримт бичиг хэрэгжүүлэх Азийн бүс нутгийн төлөвлөгөө сэдвээр Онцгой ерөнхий газрын дарга бригадын генерал төслийн Бадрал ярилцагдана. Энэ мэдээлэл. За энэ та бүхний мэндийг хүргэе. Шинэ оны мэнд төрхий бидний бас хурлыг хүлээн авч хүрэлцэн ирсэнд бас талархлаа илэрхийлье. Цаг үеийн маань маш их хурдан өөрчлөгдөж байна. 10 жилийн өмнө Японы Кобальт хуралдсан хуралдаанаар экологийн үйл ажиллагааны хүрээ буюу HFA гэж бид тавьж ирсэн. Тэр баримт бичгийн хүрээнд эрсдэлийг бууруулна гэдэг нэг асуудал нь бол таван тэргүүлэх чиглэлийн нэг нь болж ирсэн. Одоо ингээд 10 жилийн дараа тэргүүлэх чиглэл болоод гарч байна. Тэгэхээр дэлхийн нийт нь өөрөө энэ өнгөрсөн 10 жилийн хугацаанд гамшигын эрсдэлийг гамшигын аюул бууруулах чиглэлээр бас нэлээд ажил үзүүлсэн. Энийг үрээд авчихсан. Энэ дүгнэлтэн дээр тулгуурлаад сая энэ 15 оны 3 сард хуралдсан Сянгаан хурал дээр 3 дугаар хурал дээр энийг дахиж ярилцаад чиглэлээ тогтоосон гарлаа. Улам нарийсч байсан. Намшиг санал үйл ажиллагаа нарийсаад бидний хийх ажил нэлээд их шинжилгээний үндэс рүүгээ шилжиж гэж бодож байна. Гамшиг ажлыг бууруулах Сянгаан үйл ажиллагааны хүрээнд баримт бичгийг Азийн бүс нутагт энэ хийж яаж хэмжүүлэх вэ гэдэг асуудлыг сая Нэгдсэн Үндэстний байгууллагын холбоон байгуулж байгаа ярилцсан. Ингээд энэ 15 оны 12 сард энэ төлөвлөгөөний сан одоо бүс нутгийн улсуудаас хүлээж авах, энийг цэгцлэх гэдэг асуудал явж байна. За, энийг цэгцэлсэн асуудлаа 6 сард буюу 16 оны 6 сард дахиж нэг хэлэлцээд 11 сард Азийн сайд нарын нэгдүгээр хурал болж байна. Бидний түрүүн 3 10 жилийн хувийн ажилтны явдаг байсан. Энэ нэгдүгээр хурлаа баталгаажуулж зургаар гаргаж хэрэгжих хэрэгтэй байна. Тэгэхийн тулд бүс нутгийн улс орнууд энэ өөрийн төлөвлөгөөг хоорондоо ярилцаж эхний байдлаар санал дундаа улс Энэ. Сүүлийн 25 жилийн хугацаанд дэлхийн нийтийн гамшигын аюулыг бууруулах чиглэлд юу хийсэн талаар бас товчхон бүгдийн мэдээлэл сонссон байх гэж бодож байна. 1985 онд байгалийн гамшигын аюулыг бууруулах олон улсын 10 чиглэлийг албан ёсоор зарласан. За, үүний дараа 1994 онд та бүхэн санаж байгаа байх, Японы Кобегийн гол нутагт. Үүний дараа бол энэ Япон улс бол дэлхийн нийтэд одоо гамшигын аюулыг бууруулах чиглэлээр санал санаачлалыг татан авч Йокогамагийн стратеги болон үйл ажиллагааны төлөвлөгөөг баримт бичгээр гаргаж ирсэн. За, ингээд Нэгдсэн Үндэстний байгууллага дотроос том систем бий болсон. ISDR буюу гамшигын аюулыг бууруулах олон улсын стратегийн төв байгуулж энэ байгууллагын үйл ажиллагааны хүрээнд дэлхийн нийт, дэлхийн оюуны шийдвэр улс орнууд гамшигын эрсдэл тэнцвэрийн ажлаа нэгтгэж эхэлсэн. 2005 он саяны яриад байгаа HFA буюу 2005-аас 2015 онд хэрэгжүүлэх Киотогийн үйл ажиллагааны хүрээнд баримт бичиг гаргаж ирж өнгөрсөн 10 жилийн хугацаанд хэрэгжүүлж байлаа. За, ингээд 2015 онд 2015-аас 2030 он буюу дараагийн 15 жил хэрэгжүүлэх Сянгаан үйл ажиллагааны хүрээ буюу SFDRR гэдэг бичиг. Энэ өөрөө нэг томьёо болчих. 15 жилийн хугацаанд, 20-аас хугацаанд өөрөө SFDR гэдэг олон улсын хэмжээнд нэг томьёо болчих. Энэ ярьж байгаа Ганц даргын тавьсан байдал шүү дээ. За, ингээд дэлхийн нийт ер нь өнөөдөр та бүхэнд цуглаад байгаа гурван чиглэлээр хамтарч ажиллах бол ерөөсөө болохгүй юм байна. Гамшигын эрсдэлийг бууруулахад ялангуяа олон улсын хамтын ажиллагаа нийгмийн энэ цаг уурын өөрчлөлтийн асуудал маш хүчтэй ярьж ирсэн. Өнгөрсөн 10 жилийн хугацаанд. За, ингээд тус тусдаа бичиг баримтыг Киотод очиж үүнийг нэгтгэе. Чааш хэрэгжүүлэхгүй бол санхүү хөрөнгө цаг хугацаа маш хагас гэдгийг хэлсэн юм. 1992 онд уур амьсгалын талаарх Нэгдсэн Үндэстний байгууллагын конвенц батлагдсан. Үүнээс хойш бас улс орнууд, ялангуяа хөгжилтэй улс орнуудад энэ дээрээс байр суурь нэлээд өөр байдаг. Өөр байдаг. Их 92 оноос хойш олон удаагийн уулзалт хийцүүд зохион байгуулсан. Эцсийн эцэст буюу 2015 онд сая 12 сард болж өнгөрсөн Парисын гэрээ буюу COP 21 гэрээ байдаг. Энэ хуралдаанаар бол цаашдаа ерөөсөө хөлөн бууруулах цаг уурын өөрчлөлтийг дасан зогсоох асуудлыг илүү хүчтэй олон бичвэрүүд байсан. За, 2000 он мянганы хүртлийн зорилт гэж ярьдаг. Москва дээрээс харахаар зэрэг зорилго болж харагддаг. Би эндээ зорилттой тавьчлаа уучлаарай ямар нэг. Мянганы хүртлийн зорилт гэж зорилтыг тавьсан. Тэгээ бид бас энийг сайн мэддэг ойлгодог байсан. 2010 он хүртэл дунд хугацаанд нэг ойлгосон. Энэ зорилт тавьж байгаа юм байна. Энэ дотор нь ядуурлыг бууруулах бас том зорилт тавьсан. 2015 оны 9 сард Нэгдсэн Үндэстний Ассамблегаар. SDG гэдэг. Sustainable Development Goal гэж. Энэ зорилгыг тавьж байсан. Өөрөөр 15 онд голын энэ гурван том бичиг баримт гарч ирсэн. Одоо өнөөдөр бидний хуралдаад байгаа гамшигын эрсдэлийг бууруулах үйл ажиллагаа, хөгжлийн бодлого, цаг уурын өөрчлөлт, төрөлхтөнд яаж төсөөлөх асуудлыг ерөөс дэлхийн нийт уг нийтийнхээ хэмжээнд зүйлийг анхаарч байна. Тэрнээс зорилго нь энэ. Өнөөдөр бидний та бүхэн тайлбарлаад бидний ярилцгаад хэлцээд байна. За, сая үндсэн баримт бичиг Би энэ товчхон тайлбарлаж. Энэ хөгжилтэй хөгжлийн зорилго гэдэг асуудал маань нэг 15 зорилготой. Энэ дотор нь энэ гамшигын эрсдэл буюу дэлхийдээ хамаатай асуудал нь 7 9 асуудал байна. Ядуу байна. За, сайн хоёр юу гэж үйлчлэн байхгүй. Үйлчлэн байхгүй. Сайн эрүүл мэнд байна. Чанартай боловсрол байна. Шинэ санаа шинэ бүтэлтэй байна. Тогтвортой амьд жаргал байдлын тариг ертөнцөө хамгаална, далайг хамгаална, нэгтгэлийн амьдрал гэх мэт ийм есөн зүйл энэ гамшигын эрсдэлийг Тийм учраас тогтвортой хөгжлийн бодлого буюу энэ саний яриад байгаа энэ зочид бүгдээрээ тоон хөгжилтэй болсон. Өмнөх бичиг баримтад бол дандаа тоо. Ядуурлыг хэдэн хувиар бууруулна, 100 он гамшигын эрсдлийн тоо бууруулна гэдэг бүгдээрээ тоо. Бусад бичиг баримтад бол энэ жил гарсан гурван бичиг баримтад тоотой албан ёсны тоо өөрөөр үнэлэх боломжтой болж байна. Хяналт шинжилгээ хийх боломжтой болж байна. Үүнээр давуу талтай тодорхой хэрэгжүүлэхэд ойлгомжтой болж байна. За, энийг би энэ гамшигын эрсдэлийг бууруулах уур амьсгалын өөрчлөлт дасан зохицох хөгжлийн төлөвт энэ яаж холбогдох юм бэ гэдэг товчхон танилцуулга өгч болж байна. Тэгээд энэ жил уур амьсгал, байгалийн өөрчлөлт, хүний үйл ажиллагаанаас хамааралтай уур амьсгалын өөрчлөлт. За, тэг хөгжил. Хөгжлийг дагаад заавал эрсдэл бий. Заавал эрсдэл. Тэгэхийн тулд энэ эрсдэлийг удирдах шаардлагатай. Одоо бүгдийг шал өөр юм ярьж байна шүү дээ. Гамшигын менежмент гэдэг юм ярьж ирсэн бол гамшигын эрсдэлийн менежментийн тухай асуудал ярьж байна. Уур амьсгалын өөрчлөлт дасан зохицох. Энэ бид нар нийлээд энэ дунд нь юу үүсэж байгаа?